хэрэгч өглөө хөтөлбөр хэлж байна. За өнөөдөр бид Сүүг компаний гүйцэтгэх захирал Гант Толготой ярилцахаар студид урьж ирүүлсэн маа танд өнөөдрийн мэдээ хүргэж оролцсон ирсэн баярлалаа. Тэгэхээр одоо өнөөдөр бол монголчуудын хувьд хамгийн одоо гол хэрэглээ болсон сүүсүүн бүтээгдэхүүн бол яах аргагүй танай компани түүхтэй болсон ашгүй холбоотой 58 онд хамгийн анхтаа компанид 30 тонн сүү боловсруулах хүчин чадалтайгаар байгуулагдчихсан. Өнөөдөр тэгвэл хүчин чадал нь бараг 6 дахин, бараг 7 дахин өсөв. Нэлээд юм том үйлдвэр болтлаа гэсэн байна л да. Ерөн зөвөр манай салбарын хувьд яг одоо өрсөлдөөн хэрэгшрүүлс чинь. За тэгээд дээрэс нь зах зээлийн хувьд хэрэг тэлж байгаа бол. За ер нь яг Улаанбаатар хотын хэмжээнд аваад үзэх юм бол мэдээж өрсөлдөөн мөлөндөө ширүүн болж ирж байна. А энэ дээр бол мэдээж нөгөө Апоцод компани шинээр байгуулсан сүүний үйлдвэр болон за одоо чин Тесо компани шинээр бас үйлдвэр оруулж ирж байгаа утгагүй бүтээгдэхүүн гарах баг. За чин Фитафит компани гэсэн утгагүй бас шинэ бүтээгдэхүүн гарахаар одоо бэлдээд байгаа. Яг хэмт ерөнхийдөө энэ салбар руу орж ирж байгаа хөрөнгө оруулалт өрсөлдөөн бол одоо жил хэрэгцсэн мэдж байна. Тэгээд ер нь яг хангамжийн үед аваад үзэх юм бол Улаанбаатар хотын маань одоо нийт одоо сүүний борлуулалтын талаас илүү хөв нь бараг цадгаас үгээр явж байгаа. Тэгэхээр энэ дэр бол нэг компани болгоо өөр юм гэсэн боломжийг хараад одоо боломж одоо ашиг олох боломжийг хараад ийшээ орж ирж байгаа болов уу гэж бодчихлаа. Тэгэхээр зах зээлийн хувьд бас нэлээд тэлж ийн гэж харж болохоор байна. Болно. Ерөнхийдөө монголчуудын маань хэрэглээ илүү соёлтой, илүү аюулгүй, илүү хүнсний одоо шаардлага нь илүү өндөр болж ирж байна. Тэгэхээр яг одоо ингээд гадаа одоо жишээ зарагдчих байгаа энэ задгаас үүний маань маш хэрэгсэлтэй шүү дээ. Яг дотор нь юу хийцэн гэдэг. Бид нэр сүулт яг яамн дээр бид нар дээр ингээд танилцуулах хийж яхад хөдөө аж ахуйгаас одоо сүүний чэнжүүд өдөрт 30 тонн сүү хөдөлтөж авч байгаа гэж байна. А тэгээд эргээд Улаанбаатар хотод тэрийг зарагдж байгаа тавыг харах хэлээр 35 тонн болчихж байгаа гэж байна. Тэгэхээр энэ 5 тонн өөр хаанаас гарч ирж байна гэдэг юм байна. Өөр асартын одоо эрсдлийг төрүүлж байхгүй. А үйлдвэрлэлийн жишээ нь зөвлөхөд манай компаниуд бол өдөртөө нэг өвлийн одоо зуны хөдөлгөлт нэг өдөрт нэг 50 тонн бүтээгдэхүүн гаргадаг. Зуны өвлийн үйлдвэрлэлд одоо ирэхлээр нэг 80 тонн бүтээгдэхүүнийг бол зах зээл дээр бол нийлүүлж байгаа. Ер нь зөвөр ямар ч компани юу мэдээж одоо зах зээлийн харах юм бол сул орон зайг нөхдөг бүхтлийг тэгш шаарддаг компаниуч бас байхгүй л хаал та. Аа тэгэхээр ер нь зөвөр та яг энэ сүү хувьцаат компани гүцэтгэх захирлаар томилогдоод 2 жил хугацаа өнгөрсөн байна. Энэ хугацаанд зөвөр анх одоо ажиглаж исэн тэр зүйлүүд яг яаж өөрчлөгдөх боломжтой гэж харж байгаа. Танаас салбарын хувьд одоо юун дээр илүү анхаарвал би энэ салбарт илүү одоо өөрийнхөө нөөц болцоог ашиглаж чадах юм байна гэж анхаарч исэн бол. Ер нь энэ компани дээр өөрийнхөө одоо амьдралын хамгийн одоо өргөтэйлтэй он жилүүдийг өнгөрүүлээд зөвхөн ингээд Монголын хэрэглээ биш те энэ дээр өөрөнгө бас нутгтэрээ бас хэрэглээг нь одоо бүтээгдэхүүнийг гарах тал дээр би ажиллаж чадах юм байна гэж зориод орсон байж байгаа. Мэдээж үйлдвэрлэл гэдэг нь бол асар их нэг шат амжилттай. Ялангуяа сүүний үйлдвэрлэл бол өөрөө одоо бүр тижээлийн бэлтгэж эхэлдэг. Одоо өнгөрсөн жил бид нар бол одоо өөрсдийн одоо сүү бэлтгэлийн одоо зүүн хараа суманд одоо сүү бэлтгэлийн фермиг бол байгуулсан байж байгаа 300 нэтэ. Тэгэхээр энэ ферм маань болохоор зүгээр л тижээл одоо ус одоо хамгийн элементар одоо түүх идэвдээс бүрдэл одоо тэр маань үнэгээр дамжаад сүү болоод үйлдвэр дээр ариутгагдаад тэгээд одоо хэрэгжүүлэгчийн ширэн дээр хүрч байгаа юм бүтээгдэхүүн болж байгаа. Тэгэхээр энэ асар их нөгөө шат амжилтлага маань одоо бүгднгийн ингээ зөвцөөр нь солиход бол асар их хугацаа шаарддаг. Ялангуяа тэр дээр нэг шинэ бүтээгдэхүүн оруулж ирэхэд бол өөр асар их хугацаа шаарддаг юм байл л да. Тэгээд яг миний анх ингээд орж орохдоо зорж исэн зорилттой шинэ бүтээгдэхүүнүүд гэхэд одоо л яг ингээд одоо 2016 оны эхний үеэрлж байгаа хэд бай шинэ бүтээгдэхүүнүүд орж ирэхээр төлөвлөгдөж байгаа. Бид нэр яг 16 оны эхний нэг өөр одоо цагаан сараас өмнө эхний нэгдүгээр үеэрлэлт толбогтойгоод 3 шинэ бүтээгдэхүүнийг бол гаргана гэж байгаа. Энэ бол өөрөө яг цар хүрээний хавьдч дээр ер нь яг зах зээлийн хавьдч дээр одоо яг манай яг үндсэн бүтээгдэхүүн болохоор одоо миний Монголын суу юм уу тийм миний Монгол хэлний тарг юм уу яг энэ бүтээгдэхүүнүүд энэ зэрэгцүүц одоо яг тийм сайн чанартай бүтээгдэхүүнүүд бол гаргана гэж зорж ажиллаж байгаа. Ер нь зөвөр яг нэг талаасаа компаниг харахаар хүнсний үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа авдаг. Нөгөө талаасаа давхар хөрөнгөний бирж дээр бүртгэлтэй хувьцаат компани гэж. Тэгэхээр тал таллын өмнө бол хариуцлага хүлээцсэн. Эсвэл компаниудтай харьцуулахад илүү өргөн хэмжээнд бол хариуцлага хүлээцсэн юм компани. Яг зэрэг энэ хоёрыг удирдах аваад явхад бизнесийн хувьд хэр одоо хүндрэлтэй гэдэг юм бол. Тэгээ ер нь сүүсэд компаниуд яг тийм нөгөө
хөрөнгийн бирж тал дээр бол ажиллах тал дээр бол өнгөрсөн жилүүд юм хэд айгүй дутмаг ажиллаж байсан байгаа. За энэ нь бол өөрөө жишээ нь яг одоогийн байдлаар хөрөнгийн бирж дээр сүйцэт компани хувьцааг авах сонирхол бол асар их байдаг. Миний хувьд ч гэсэн одоо над дээр ирээдэг сартаа нэг удаа гаднаас хөрөнгө оруулагч нар ирээд танаа дээр хөрөнгө оруулалт хийе, цул хувьцаа байна уу, тэдэн үеийг хөдлөж ав, ийм хөрөнгө оруулалтыг оруулъя гэсэн тийм саналуудыг бол тавьж байгаа. Тэгээд яг одоогийн байдлаар сүйцэт компани маань нэг ч хувьцаа маань бол 96-аас 97 мянган төгрөгийн орчим байгаа. Энэ өөрөө хөрөнгө бирж дээр хамгийн өндөр үнэтэй хувьцаа болсон байна. Тэгэхээр хамгийн өндөр үнэтэй хувьцаа байна гэдэг маань өөрөө эргээд жижиг хөрөнгө оруулагч нар, гадны хөрөнгө оруулагч нар, мөн одоо брокер дилерийн компаниудын одоо сонирхол ерөөс өөрчлөгдөв. Учир нь бусад компани хувьцаанууд нь одоо 1000 төгрөг ч юм уу те 500 төгрөг эсвэл 3000 төгрөгийн үнэтэй байхлаар мэдээж тэр илүү нөгөө урсгал их одоо ихтэй жижиг хувьцааны дээр илүү хандаад яваад байгаа. Тэгэхээр энэ жилээс юм хэд эхлээд одоо явж байгаа ажил маань болохоор бид нэр хуцаагаа ямарчсан одоо хуваана. Одоо ингээд ерөөдөө бол одоо 100 хуваана гэсэн тийм төлөвлөгөө тавиад явж байгаа. Тэгээ одоогийн ерөөдөө хувьцаа эзэмших нартайгаа бид нэр одоо мэдээлэлээ өгөөд одоо танилцуулгуудаа хийгээд тэгээ ямар ч байсан бид нэр 16-нд бол одоо хувьцаагаа хуваагаад одоо мөн дээрээс нь одоо нэмэлт хувьцаа гаргах хэлөө нэг хөрөнгийн бирж дээр илүү нөгөө өөрийн байр суурийг илүү олох зорилгоор бол бас анхаарал тавьж ажиллаж байгаа. Хөрөнгийн зах зээл дээр яг одоо хүнсний үйлдвэрлэлийн компаниуд бол хувьцаа нь бол нэлээд идэвхтэй арилждаг. Тэгэхээр жишээ нь одоо танай компанийн хувьд ер нь зөвөр жижиг хувьцаа эзэмшигч нар худалдаж авах сонирхол байлаа гэж бодоход за магадгүй таны сайн хэлж байгаа өндөр үнэтэйгэр ч гэдэм үү те. Ийм тохиолдолд худалдаж авах боломжгүй байна гэж зөвөр ер нь зөвөр зах зээлийн боломж яг ямар байна? Хөрөнгийн зах зээл дээр одоо жишээ нь танах шиг юм хүнсний үйлдвэрлэлийн салбарын бусад компаниуд бас хувьцаа гаргах те, IPO гаргах за магадгүй бас шинээр хувьцаа гаргах тийм боломжууд ер нь хэрэг байна. Ер нь бол одоо ингээд нэг 16 оноос ч юм дараа жилээс эхлээд компаниудын одоо энэ хувьцаа гаргах сонирхол бол ерс нэмэгдэнэ гэж бодож байгаа. Хөрөнгийн бирж дээр бол бүтээгдэхүүнүүд асар их шинэ бүтээгдэхүүнүүд гарч ирнэ гэдэг дээр бол итгэлтэй байна. Ягаад гэвэл ер нь өнгөрсөн одоо энэ 25 жилийн түүхийг харахад бид нэр дандаа нөгөө нэг бүх санхүүгийн хэрэгцээг нөө банкнд аягуулх нийлдэг тийм. Банкны их үсүр маань өөрөө дандаа нөгөө нэг богино хугацааны их үсүрээс бүрдэлдэг. Ялангуяа одоо хувийн хадгаламжтай байгууллагын хадгаламж харилцах бод үзвэл нэг бол нэг сарын ч юм уу эсвэл хугацаагүй эсвэл 3 сар 6 сар жилийн хугацаатай л юм хадгаламж одоо бүтээгдэхүүн байгаад байдаг. Тэгмэтэж энэ богино хугацаатай цуглуулсан мөнгийг бол эргүүлээд одоо зах зээл дээр одоо нэг зээл болгоод гаргахад одоо чи нэгээс дээш жилийн хугацаатай тэ одоо 3 жил тэр байхгүй 10 жилийн тэм төслүүд дээр хөрөнгө оруулах нь бол өөрөө яг систем үүд ерөөсөд тохирохгүй байхгүй. Харилцааны банк угаасаа тэм зориулалттай биш. Тэгэхэд яг манай бизнесмен болохоор өөртөө тэрийг заавал одоо техстэй юм шиг ингэж нэг ханддаг. Тэгээд эргээд нэг банк руугаа банкны хүч өндөр байна одоо болохгүй нэг нөгөө банкуд руугаа даярдаг ингээд төр зөвсөгтэй гомддаг нэг тийм гажиг тогтолцоо яваад байгаа. Тэгээд тэрний төрөө ингээд дараажлаас юм хөтөлбөр бий бол өөрчлөгднө гэж бодож байна. Тэгээд энэ дээр бол мэдээж хамгийн төрүүлж алах юм хийж байгаа. Энэ санаачлалыг авч байгаа компанид бол хамгийн мэдээж одоо их тэр нөгөө зах зээлийн одоо хөрөнгө мөржин тэр өрмийг нь авах гэж ирдэг тийм. Тэр процесс өсөөсөө явагдана л та. Энэ бас зүгээр ингээд яг нийт хөрөнгийн эзэдтер чинь ингээд тайлбарлаад хэлэхэд юм гэдэг хүн ингээд их компани яг хувьцаа компани болгохгүй ингээд асуух лэр би компани 100% эзэн те би ашигла хинтэй ч хуваамаргүй гэдэг юм их юм ярьдаг. Гэтэл яг тэр одоо балансыг ингээд задлаад харах лэр ерөнхийдөө тухайн эзэн үргэлж одоо өөрийнхөө ашигын 50% илүү хувийг ингээд өөрөнтэй хувааж идэг. Өөр хүнтэй ч явах тэр банктай хувааж идэг. Яг энэ ярьцлагыг үзээд сонсож байгаа бүх хүмүүс яг одоо балансаа гаргаж ирээл хэд яг цэвэр ашиг маань хэд байна. Санхүү одоо ханшийн алдагдлаар хийх гэдгийг л харчих хэрэгтэй. Уг нь бол хувьцаат компанидэр бол тэр зээл биш нэмэлт хувьцаа гаргаад тэрэн дээрээ харин хөрөнгө оруулагч нар оруулж ирээд тэр одоо урт удаа хугацааны хөрөнгө оруулалтаа бүрдүүлсэн байхад тэр нөгөө хүүгийн зартлууд маань өөрөөр хэлбэл компани одоо баланс дээр бол ашиг болоод харагдчихна. Айцын дүндээ одоо ашигын түвшин маань их. Тэгээд тэнийхээ магадгүй 50% ч юм уу тийм өөрөө авах юм бол ялгаагүй өртөө тэрнээсээ илүү их авах боломжтой болчихж байгаа байхгүй. Тэгээд хөрөнгийн бирж мэдээж давуу тал бол тэр чинь нөгөө хөрөнгө оруулж байгаа бол нэр давхар эрсдлийг бол хүлээдэг. Нэмэлт барьцаа юу шаардахгүй тийм. Барьцаа шаардахгүйгээр одоо хөрөнгө оруулалтууд хийгдэж байгаа шүү дээ. Банк бол ямар ч эрсдэл хүлээдэг юм мөртлөө байнгын тэр нөгөө
одоо зардал дээр нь байж идэг тий. А тэгээ ямар нэгэн байдлаар нөгөө бизнесмен эрсдэлт ороход нөгөө барьцаа өрөнгүүдийн бүдгийн зараал банк өөрөө эрсдэлгүй болчихдог. Бүх хэрэглэгчнэр л өөрсдөө яг нэг үндэсний үйлдвэрлэл дээр итгэдэг. Үндэсний үйлдвэрлэл аяг үйлдвэрлсэн сүгэ очиж хөдөлж авдаг. Компани юу гаргаж байгаа бүтээгдэхүүн илүү онцлогтой эрсдэлтэй ч юм уу тийм нэг талаасаа сүүсэн бүтээгдэхүүн гэдэг бол за яг нэг талаасаа стратегийн ач холбогдолтой хүмүүсийн чагсалтын зүйлсээр багтгаа. Гэхдээ нөгөө талаасаа энэ бол хүн амын эрүүл аюулгүй байдлын одоо асуудалтай шууд холбоотой гэдэг. Тэгэхээр яг үйлдвэрлэл дээр гарч байгаа аливаа одоо асуудал эсвэл хүмүүсийн салбарын хувьд гарч байгаа сүүсэн бүтээгдэхүүнүүдтэй холбоотойгоор гарч байгаа мэдээлэл хувьцааны хавшид яг ямархуу байдлаар нөлөөлдөг бол зарим салбарыг харахаар хувьцааны хавшийн хөдөлгөөнд бол гарч байгаа мэдээлэлүүд төдийлөнх нөлөөлдөг харагддаг шүү дээ. За энэ дээр гол шалтгаан нь болохоор нөгөө хувьцаа нөгөө нэг өөрөө чөлөөтэй урсахгүй байгаа учраас урсгал байхгүй учраас тэрэн дээр ямар нэгэн мэдээлэл бол өөрөө нөгөө хувьцааны хамт нөлөөлөхгүй байгаа. Ягаад гэхээр одоо байгаа энэ үнээр нь хүмүүс үнээс нь илүү давуу өнөр одоо илүү хувь дээр ингэж хөрөнгө оруулъя гэсэн сонирхлууд байгаад байгаа учраас нөгөө тэр мэдээлэлүүд маань одоо ямар ч тийм нөгөө чочроо авахгүй байна л да. Тэгэхээр эргээд нөгөө компани хувьцаа маань өөрөө задраад одоо одоогийн жишээ сүүлд компани үнэлгээ бол ойролцоогоо 37 тэрбум орчим төгрөгийн үнэлгээ явж байгаа. Тэгэхээр 37 тэрбум төгрөгийн үнэлгээ явж байгаа. Тэгэхээр энийг өөрөө задлаад тэгэхээр манай компани үнэлгээ ойролцоогоор 90 тэрбум төгрөг болцоо бол харагдаж байна. Тэгэхээр энэ урсц дээр бид нэр урсгалыг өшөө ингээд нэмэгдүүлээд өгөх юм бол мэдээж тэр нөгөө жижиг мэдээллийнүүд дээр илүү нөгөө мэдрэг болоод ямар нэг асуудалтай бол мэдрэг болж эхэлнэ л дээ. Ялангуяа зах зээл дээр чинь шинэ одоо өршөлдөгч ороод ирэхэд нөгөө хувьцааны үнэ нөлөөлдөг тэр нөлөөлөлүүд орч ир. Яг одоогийн байдлаар бол тийм угаас нэг эрэлтэнд байгаад байгаа учраас тийм нөлөөл тэгээд урсц цөөхөн учраас хөрөнгөний зах зээлийн хувьд бас харьцангуй өршөлдөгч нь цөөхөн байна гэж ойлгож болох уу? Тэр нь гэж ойлгож байна. Тэр нь зөвхөн хувьцаат компани удирдан гэдэг нэг талаасаас компани засаглал дээр илүүтэйгээр анхаарал хандуулж хүмүүсийн өмнө хариуцлага хүлээдэг, хүлээх шаардлагатай байдаг. Манайд бол компани засаглалыг сайжруулах ч гэдэм үү, тэ? Компани засаглал дээр үнэлгээ өгдөг болно гэсэн юм асуудлууд ярагч байна. Өдөр зөвхөн хувьцаат компаниуд үүрэг хариуцлага ухамсарлалтдаг байх, биелүүлдэг байх, хувьцаа эзэмшигчдийнхээ өмнө хүлээсэн үүргээ биелүүлдэг байх гэдэг асуудал яг таны хувьд яг ямар одоо зарчмыг одоо баримталж агуулах ёстой гэж харагддаг. Ер нь бол хувьцаат компаниийн хувьд бол компани хамгийн гол эзэн, хамгийн гол одоо боломжийг харагч, хамгийн гол эрсдлийг үүргэж нөрөө яг гүйцэтгэх удирдлага байдаг. Энэ дээр бол яг гүйцэтгэх удирдлага юм баг. Өөрөө маш хүчтэй. Тэгээд байнгын одоо бас суралцж явах хэрэгтэй. Яг дэлхийн төвшөндөл одоо ажиллах хэрэгтэй. Шаарлагтай бол одоо гаднаас хүн авчирад ажиллах. Тим төвшөндөл ажиллах хэрэгтэй. Тэгээд эргээд одоо хөрөнгө оруулагч нартаа, одоо хувьцаа эзэмшигч нартаа тэр бүх ажлуудаа үйлрэл болгон тайлгнадаг одоо жилдээ нэг удаа бүгдэнд нь тайлгнаж одоо ерөнхий чиглэлээ гаргаж авч гэж ажиллах хэвээр. Яг одоогийн байдлаар мэдээж одоо компани засаглал нь үнэхээр гоё тогтоод ажиллаж байгаа компаниуд бол Монголд бас тэр үүрэнд хэлэхэд бол хэсэг цөөхөн одоо гарын бараг 10% руу орохоор. Гэхдээ ямар ч хэлсэн нөгөө явж байгаа чиглэл маань өөрөө зөв чиглэлээрээ явж байгаа. Талбарлуу буцаад анхаарал хандуулах юм бол ирэх жил бол бас шинэ бүтээгдэхүүнүүд гаргана гэж байна. Тэгээд шинэ одоо ажлууд эхлэх юм байна, төслүүд эхлэх юм байна. Ер нь зөвхөн салбарын хувьд яг өөрөө энэ хөгжил нь яг хаашаа явж байгаа юм бол олон улсын чиг хандлагатай яг хэр хөл нийлүүлж чадж байгаа юм бол дотоодын үйлдвэрлэгчд нь. За энэ дээр яг маань чинь энэ жил Япон улс руу чинь цэцгийн цэц экспорт гаргана гэдэг өнөртэй төлөвлөгөөтэй ажиллаж байсан. 7 сар өнөртэй үйлдвэрлэлээ яваад ингээд экспортоо гаргачих юм байна гэдэг төлөвлөгөөтэй явж байсан боловч асуудал яасан гэхэлэр нөгөө гам болсон. Дээрэс нь дотоодын цэцгийн цэцний эрэлт авиух нэмэгдээд ирсэн. Одоо нөгөө нэг транс үх гэдэг нөгөө хүмүүс нөгөө маргарин ялангуяа Оросоос орж ирж байгаа нөгөө маслууд бүгдээрээ нөгөө урамлын тостой тэр нөгөө одоо хансан тосуудтай ингээ холцсон тийм одоо тосууд тэгээд эргээд нөгөө хүний бид асар хортой гэдэг утгаараа тэр мэдээллүүд ялангуяа айгүйх нөгөө гадуур одоо мэдээлэлд хүрсэн байж байгаа. Яамнаас ч гэсэн хүрсэн. За тэгээд
сошиллерч гэсэн хүмүүс аюух тэр мэдээллийг бол бэлгэж өгч гэсэн. Тэгэхээр энэ өөрөө эргээд яг нэг цэвэр цэцгийн төсөв яг нэг манай цэцгийн төсөв эргэлтийг нэмэгдүүлээд бидний одоо 5 сар жишээ нэг манай бас бүх цэцгийн төсөв гэдэг нь дууссан. Тэгээд нөгөө нийлүүлэлтээ хангах чадахгүй байсан л даа. Тэгэхээр ер нь бол дотоодынхаа цэцгийг хангах чадахгүй болохоор нөгөө бид нэр гадагшаа экспортод гарах нэг юм маань бас төлөвлөгөө маань тасраад эхэлчихэж байгаа. Тэгээд нөгөө гам болж гам болсон учраас бид нэр зөний үйлдвэрт нөгөө сүний хэмжээ нэмэгдлэхээр илүү нөгөө цэцгийгөө зохиод цэцгийн одоо үйлдвэрлэж авдаг. Гэтэл нөгөө сүний маань хэмжээ гангаас болоод хурашлтаас болоод нэмэгдэхгүй байсан учраас бид нар яалтчгүй тэр энэ жил боломжгүй байна гэдгийг мэдээлэл одоо дараа жил руу хашлуулж. Тэгэхээр энэ өөрөө нэг юу бид нарт хэлсэн гэхэлээр ерөнхийдөө бид нэр олон улс руу гарч ажиллах гэж байгаа юм бол экспорт руу анхаарч ажиллах юм бол тэр зайлшгүй эрчимдсэн мал ачихыг хөгжүүлж бид нэр экспортыг ярих юм байна. Тэгэхгүйгээр өнөөдөр бид нар маш хатуу гэрээнүүдийг одоо хийгээд тэ одоо 7 сартаа нийлүүлэхгүй бол бид нар одоо тэр одоо эрсдлийг бүдгийн даахаар байсан бол өөр компаниор хасрах том эрсдэлд орж ирж байгаа байхгүй тэ ягаад гэвэл тэр нөх сүүн бахгүй юу яаж үйлдвэрлэж гаргаж ирэх үү. Тэгэхээр тэрийг найдвартай гаргаж өгөх юм бол бид нарт найдвартай нэг гоо та фермд байх хэвээр тэр сүгний үйлдвэрлэлд нэг гаргаж өгч байгаа тодортой ажиллагаа байх хэвээр. Тэгэхээр эрчимсэн мал аж ахуйг манай салбарт бол зайлшгүй шаардлагатай. Энд дээр ч гэсэн яг нэг яамны зүгээс бол бас өнгөрсөн жилийн энэ жил ч гэсэн нэлээд сайн анхаарал яг фермрүүд дээр бас одоо хөрөнгө оруулалт зээлүүдийг олгож одоо явж байгаа. Танай компанийн хувьд ч гэсэн бас өөрсдөө хангана нийлүүлдэг юм фермтэй болсон гэж түрүүн ярианыхаа үед хэлжсэн. А зөвөр хүн ам ингээд тал талд одоо сууршсан ч гэдэг юм уу Монгол улсын одоо газар зүйн онцлогоос шалтгаалаад хитрхи хол одоо зайтай байгаа энэ нөхцөл байдлыг бас харгалзаж үзэх хэрэгтэй гэж танаас альбрийнхаа ярьдаг шв. Тэгэхээр энэ дээр яг ямархуу асуудал яг яаж одоо энэ асуудлыг зохицуулах боломжтой юм бол эрчимцэн мал аж ахуй гэж саяарч энэ. Тэгэхээр үйлдвэрийн хавчууд бол байх боломжтой гэдэг юм уу? Зүгээр эсвэл бүр тусдаа байх ёстой гэдэг юм уу? Энэ дээр нөгөө бүтээгдэхүүн маань суу гэдэг бүтээгдэхүүн маань онцлог нь болохоор асар имзүү бүтээгдэхүүн 24 цагийн хугацаанд тухайн сүг үйлдвэр дээр авчираад ариутгал хийхгүй одоо халааж одоо ариутгахгүй бол тухайн сүг өөрөө нөгөө асар богино хугацаанд гашилдаг. Тэгэхээр тэрийг одоо чинь сүүцэд компани яг өнөөдрийн байдлаар 5 аймгийн газар нутгт дээр үйл ажиллагаа явуулж байгаа боيو. 5 аймгаас одоо яг сүс одоо бүтээгдэхүүнийг бол татчих байгаа. Энэ болохоор Төв аймаг, Сэлэнг аймаг, Дархан Эрдэнэт. Тэгээд Хинтэн аймаг. Хинтэн аймгийн Наатлын сумд. Тэгэхээр яг одоо жишээ нь Өвөрхангай аймагт байгаа сүг бид нэр өглөө болгон очиод тэндээс аваад Өвөрхангай аймагт нь малчнаас бид нэр 0 үнээр авъя гэдэл үнгүй авъя. Тэгээд Буцаагад Улаанбаатар хотод авчираад тэрийг ариутгаад зах зээл нийлүүлэх. Сэлэнг аймгийн одоо яг манай хамгийн одоо Улаанбаатар хотод хамгийн хол татж байгаа чиглэл маань Намгон сум байна. Дархны цаалт гэдэг. Намгон сумаас одоо жишээ нь 550 юм уу малчтаа сүгэ наваад одоо үйлдвэр дээр авчираад үйлдвэрлээд гаргах. Хоёрын одоо үнийн хувьд бол адилхан болчиход байгаа байхгүй. Тэгэхээр өөрөнгөд хэзээ ч малчид одоо үнгөөс үгөө өгөхгүй те 100 төгрөгөөр ч өгөхгүй тиймэр. Тэгэхээр одоо тэрийг л авчрах ямар ч тийм нөгөө нэг бололцоо эдит хүчтэй өвчтэй нөгөө ингээд замийнхаа хувьд ч гэсэн ерөөсө болохгүй байгаа. Энэ дээр яг манай компанийн хувьд одоо яг 2 жилийн өмнө одоо 3 жилийн өмнө Хинтэн аймгийн Бачирээц сумд байгуулсан үйлдвэр гэдэг өдөрт 15 сум болцох хүчин чадалтай үйлдвэр. Энэ үйлдвэр нь юу үйлдвэрлэдэг вэ гэхээр цэцгийн төсөв үйлдвэрлэдэг, арц үйлдвэрлэдэг. Тэгэхээр тухайн одоо яг Бачирээц сум, Онон сум, одоо Бендер сумын одоо малчтаа сүүгийн цуглуулад тэндээ шууд цэцгийн төсөө арц үйлдвэрлээд гаргаад авчдаг. Тэгэхээр энэ маань өөрөө дараа нь бид нэр төр цэцгийн төсөөг тэр арцыг одоо үйлдвэрлөө одоо тавиад ирэхэд бол нөгөө бид нэг ариутгацсантай болохоор ямар ч шаардлага болчих жоох. Зүгээр л одоо нэг аваад ирэх гэсэн илүү баг зартлаар. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол яг тухайн бүс нутгатаа байгуулах нь илүү өвчтэй зохимжтой. Яг одоо компанийн жишээ савлгаан дээр яаж ямархуу байдлаар асуудал шийдэж байна? Дотоодод бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд савлгаагаа гаднаас авч ийнү эсвэл зүгээр гадагшаага энэ савлгаанууд дээр патент аваад гадаад захиалж ийнү? Юу нэг савлгааг бол гадагшаа захиалдаг. Яг тэгэхээр нэг савлгаа маань өөрөө хүнсний зэрэглэлтэй савлгаа нь болохоор заавал нөгөө нэг үйлдвэрлэлийн орчин дээр шаардлагуудыг бол тавьдаг байж байгаа. Одоо жишээ нь манай одоо Pure Pack Sav гэдэг бол нөгөө
дан цаасаар хийсэн өөр байгаль орчинд ээлтэй. Аа. Хаягдхад өөр асаа богино хцам одоо уусчдаг тийм савлгааны материал байгаа. Тэгэхээр энэг жишээ нэг Монголд хийхэд бол одоо яг одоогийн бодлоо технологи нь бол орж ирээгүй байна. Аа, мэдээж жоохон гадна талын бүр зүгээр энгийн хайрцаг одоо юм бол бид нар бол тодорхой цодох үйлдвэрлэгч нараас үл авч байгаа. Аа, яг бусад юг бол яг нэг хүнсний одоо аюулгүй байдлыг хангасан одоо тэр стандартуудыг хангасан үйлдвэрүүдсэн бол авна. Ер нь зөвхөн амийн одоо хүнсний хэрэгцээнд ямархуу өөрчлөлтүүд гарч байгаа бол зах зээлийн хөцлөлтлаа тэгээ дээрэс нь олон улсад гарч байгаа бас шинэ брэнд бүтээгдэхүүнүүд савлгаанууд ялангуяа хүмүүсийн амьдралын хэв маяг гэдээ маш олон хүчин зүйл нөлөөлж байгаа. Монголын хувьд яг хүмүүсийн хэрэглээнд яг ямар өөрчлөлт гарч байгаа. Энэ дээр одоо өнөөдөр ажиллаж байгаа үйлдвэрүүд сул орон зайгаа ямар нэгэн байдлаар зах зээлээ хувааж аваад төхөж чадж байгаа л. За хоёрыг одоо ингээд нэг хөвсцэн зах зээл дээр ингээд хоорондоо ингээд өрсөлдөд байх биш. Уг нь яг тэр одоо нэг задгаа тий тэр эрсдлийг ингээд үүрээд яваад байгаа тэр зах зээл рүү илүү анхаарч тэр усуудын хэрэглээг төлөвшүүлэхэд илүү анхаарах хэрэгтэй юм байна. Аа. Ер нь манайч яг тэрлүүл илүү анхаарч ажилладаг. Аа тэгжиж одоо бидний бүх хэрэглэгчнэр л өөрсдөө яг нэг үндэсний үйлдвэрлэлээр итгэдэг. Үндэсний үйлдвэрлэл яг үйлдвэрлсэн сүгэ очиж худалдаж авдаг. Аа тэгээд хотод ч гэсэн яг тэр нэг задгаа сүмүүдийг одоо зархыг хоригддаг, хоригдсан, хориглох хэрэгтэй тийм одоо тэр нь одоо мэрэгжлийн хэлт нь тий. Яг одоо чинь үйлдвэрүүдээ ингээд яваа шалгадаг шигээ. Цагийн захын том дүрүүдээр яваад шалгаж явах хэрэгтэй. Хурлын ярьж ярилцсан танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. За баярлалаа. Баярлалаа.